Яагаад гэвэл юмдарч даргаыг бас хуульч хүний хувьч тэр туршлагатай бас улс төрчийнх нь хувьч тэр дэмжиж байгаа. Хамгийн гол нь энэ хүний эрхийн энэ одоо асуудлууд дээр яахан идэвхтэй л ажиллаарай л гэж хүсмээр байна. Энэ хүний эрхийн комисс гэдэг байгаа юм чинь нин угу хэлэхэд одоо уулна эсвэл баймаар эсвэл бүр баймааргүй байгаа. Баймаар гэдэг нь ямар учиртай вэ гэвэл өө энэ манах хүний эрхийн комисстой юм чинь хүний эрхээ бол манах зөрчилгүй ээ. Комиссийн дүгнэлтээр ийм байгаа, тийм байгаа гэдэг. А гэтэл яг нин угу хэлэхэд одоо яг нөхцөл байдлыг харахаар хэвлэл мэдээлэл та нар ингээл аваад үз. Улс төрчдөнч тэр игэл жирийн иргэдэнч тэр алхам дутамд хүний эрх зөрчигдөөд байна. Хүний эрх болохгүй байна гэдэг. Тэгээ комиссийн эрх мэдэл гэж өлегтөө юм байдгүй. Комисс одоо миний мэдж байгаагаар одоо намайг жишээлбэл хүний эрхийн асуудлаар зөрчил хийж юу хүний эрхийн комисст хүсэл тавиад дүгнэлт гаргаад тэр буруутай этгээдэд хариуцлага үйлдэлгээч гэдэг өмгөөлөгч байхдаа хэлж яхад 250 сая төгрөгөөр тэр тухайн этгээдэд торгоол өнгөрсөн л дөө. Өөр юм байдгүй юм байна. Одоо тэгээд ямар ч тийм эрх мэдлэгүй ийм одоо байгуулга байснаас бараа омбудсмен гэдэг нэрлэлдэг тэрэнч дээр юм уу гэж бодоод ах. Саяхан гэл аваад үзэгч одоо тэр хуучин ерөнхий сайд байсан алтан үе гэдэг байгаа хүний эхнэрийн болиуллаач гэх шиг дүүгийн барьлаач гэх шиг одоо болно шүү дээ болилтоо. Ингиж хүмүүсийг ингэж хомурглан барьж хорж байна гэдэг байгаа энэ асуудал дээр ер нь хүний эрхийн нэг бодтой дүгнэлт хийгээд гаргаж өгөөч. Шүүхийн шийдвэр хэлбэрлэх байгууллага шиг одоо дотор нь байгаа өрөө нь ямар байна, бичиг үсэг сурж яах үгүй юу гэж явах ш, ийм бүр бодлогын хэмжээнд Монгол улс өнөөдөр хуультай, төртэй, хамгийн гол нь хүний эрхийн өнөөдөр зөрчилгүй гэдгийг маш тодорхой гаргаж өгмөр байгаа. Шүтэх эрхийг 26 жилийн өмнө баталгаажуулсан гэж байгаа боловч нэг ч удаа хүний эрхийн тайлан илтгэл дээр нэг ч удаа шашин шүтлэгийн эрхийн асуудал өнөөдөр тайлан тусгаж байгаагүй. Харин ижил хүйсний асуудлаар тайлан тавих гэж нэг орж ирж ирсэн нь санаж байна. Ийм одоо юу гэдгийг утгагүй гэж болохгүй шүү. Тийм учраас та цаашаа үргэлжлүүлэн ажил бол ажиллахаа байх гэж найдаж байна. Өнөөдөр бас энэ манай улс төрчид маань дэмжих байх гэж бодож байна. Гэхдээ зоригтой үзье шүү. Нас явхын ирээр туршлагаас гадна эрд зориг бас суух ёстой шүү. Эрд зориг гэдэг нь юу гэж хэлж байгааг болохгүй байгаа юм шууд хэлээрэй. Болохгүй байгаа юм шууд тэрийг болвол гаргаж тавиарэ гэж хэлмээр байна. Өнөөдөр одоо нин үг үйлхэд ард хүмүүс үнэхээр айцтай байна шүү. Өглөө юу болохоо өөр мэдэхгүй байна шүү. Тийм учраас энэ илтгэл тайлангууд нь бас яахан тийм прагматик юм руу ормоор байна шүү. Жил болгол нэг тайлан тавьдаг. Тайл нь ямар ч үр дүнгүй, ямар ч ач холбогдолгүй сонсоод аа тийм байноу ямар өрөвдмөр юм бэ гэж хэлээд суудаг. Ийм байдал байж болохгүй шүү гэдгийг хэлмээр байна. Тэгээ танд амжилт хүсье. Над асуулт алгаа. Бас зүрэн гүшүү. Бас гүшүү үг хэллээ. За болдгшүү.